За сайн амцгааж байна уу. За хаа хаанаас хаа өрхөр явж байгаа улсууд вэ? За энти Нутгаас за тийм дүү аймаг болох юм да. за Урсгал тунглаг долгиолох цагаар улс толгод нь цэцгэлсэн. Хангатгч төрдөг хангай минь ээ, амин заяатай нутаг минь ээ. Сэвлэг хатах зоосайлхтай. За би хинти ямар шиг газар. Удман түүхэндээ босоо Тиймэрхүү унган нутаг минь удган хангайна. Эдгээр зунны тэнүүхэн цаар манаас ч тэмүүлсэн. Авраг төрдөг хангай минь ээ, аваас заяатай нутаг минь ээ. Сэвдэг хатанх цоодон салхитай сэтгэл нөмрөөсөн амсын ба За ингээд Хинти аймгийн төв Чингис хотод бид хүрэлцээсэн байна. Булган аймгаас. За ингээд бодох сэтгэл ямар вэ? Яах гэж яваа вэ? Өө, бэр буулгах гэж явна дөө. За, бэр буулгах гэж явна. За, манай машины экипажийнхан. Хоёрыг тэмүүлдэн учирхаа чавар бургаж За. За, Булган. Сайхан газар, сайхан дүүгээ. Хатан явах байж. Сайхан байна. Дүүнэрийн муу их бай. Сайхан наадмын төгсөрсөн. Тэр өдөртөөгийнхаа тэр гохолсон догцсон. Энд амжилт барьж байж байна гэж. Чи бидэн хоёрыг тэмүүлдэн учирхаад чавар хургаж биш үргэж байсан. Чи бид хоёрыг тэмүүлдэн учирхаад цас царцж биш хайлж байсан. Чи бид хоёр хүнээ болж ханасан. Чи бид хоёр хүслээ таньж харилсан. Цэхөндөр ууластай цэлгэр уучин талтай цэжин сүлднийхээ оронд цугтаа дандаа андарна. Чи бидэн хоёрыг тэрэлдэн учирхаад ертөнц давчдаж биш саруулсаж байсан. Чи бид хоёрыг тэрэлдэн учир За. Түмэн өлзий бүрдсэн, төр усаа баталсан төр сайхан нэдрийг өдөр уулыг давж усыг гаталж хаж цагаан өргөл чинь төрийн хэрэг бүрийн хишиг айлтгахаар хүрэлцэн ирлээ бид нар. Гэр нэвт гийгүүлэгч, хуурга нэг туяарагч, хүлээс үний үргэлжлэл болор царайд охины чинь гэрээ молохоор гуйж явнаа. Гуг намнаа чинь манаад байна. Улаг зүгээ чинь танаад байна. Ирээд олдгүй эрдэнэ манаад байна. Сураад олдгүй сууд эрдэнэ танаад байна. Энэхүү хоёр эрдэнэг нийлүүлэн эрдний шижир авцаг болохоор өрөөл айлтгаж байна. Та болгоон сойрхон уу. Ямар охиныг хэн хэн гэдэг айлын ямар ураг уртмын хэн гэдэг охиныг ямар жилтэй за ямар мэнгтэй тэр болгоныг бүгдийг хэлэндээ. Тэгэхгүй бол бас хэнийг нь гуйж байгаа вүлээ гэдэл. Бас нэг Ургийн ус байна тийм Аа, ураг уртмыг нь хэлнэ, гарал үүслийг нь нэрийн тэгээ нэрийг нь жилийн хэлнэ. Аа. За, өдрийн сайныг өнжин байж, сарын сайныг саатан байж, энэ өдрийг үзэнтэй сайн өдөр хэмээн үзэж, гэр нэгтгийг үлдэх, дуурга нэг туяарагч, Бүлээн сүүний үргэлжлэл болор царайтай охин мөн хотын оюун эрдэнэ охиныг хайртай мэрэ болохоор гуйж байна та. Ерөөлөө айлдаж болгоон сойрхно уу. За. Танай бэр болох Хонь жилтэй оюун эрдэнэ тэ. Мургийн овг. Мөргийн овг нь ямар овгтой вэ? Бэр болох одоо нөө судалсан байх хэрэгтэй гэдэг л да. Аль нутгийн ямар одоо хаардын гарал үүсэлтэй ямар ураг овгийн Бурайд чи 11 эцэгтэй байдаг. Тэгэхээр нөгөө аль овгийнх нь хүүхэд вэ гэдгийг нь бас хэлнэ. За манай хүү танай хөөрхөн охин охинд сэтгэл татагдаж тэдэнд ч танай хөөрхөн охины айс цан ажил үйлсэн таалагдаж бид бүхэн хайртай мэрэ болохоор зорин ирлээ тэгэл. Хоёр хүүхдийнхээ ирээдүйн амьдралыг нийлүүлж амьдралынх нь аз жаргал аз хиймрийг хамтдаа бүтээх гэсэн сэтгэлтэй бид хадаг бидээ бэлэг сэлтэй барин ирлээ та. Болгоон сойрхно уу унтгаа. За. За хөргөн болох хөвөөний маань ер нь нэр алдар хэн билээ? Хөвгөн болох хөвгөн баяр сайхны эрхэс гэж хонь жилтэй гүйгаа. Одоо яа. Одоо нэг том бол За баярыг өгвөл дахиад нэг. За түмэн үржийг үржсэн, төр улсаа батгсан төвсөн сайхан өдрийг үлзий дэмбэрэлтэй төг сайн өдөр хэмээн уулыг давж усыг гаталж аж цагаан оргиод чинь үр төрийн хэрэг үрийн хишиг айлтахаар зорин ирлээ бид нар. Гэр нэг гүйгүүлэгч, туурга нэг туяарагч, үлэн сүүний өргөжлөл, болор царайтай охин мөн хатын оюун эрдэнэ охинтой нь хайртай брэм болохоор гуйж явнаа. Уг намнаа чинь манаад байна. Булга зүвгээ чинь танаад байна. Ирээд олддгүй эрдэнэ манаад байна. Сураад олддгүй сувд эрдэнэ танаад байна. Энэхүү хоёр эрднийг нийлүүлэн эрдний шижир алт цуглахаар өрөөл айлтгаж байна хаа. Та болгоон сорихно уу? Миний малын Зөвшөөр байгаа бол хадгаа авах бадраа нэг. тийш давсан байна. Авсан байна. Аа ээж за за. Зөвшөөр бол Батраа байна. Хулаа Батраа. Зулаа бадраагаар тэгээд хадгаа авах юм. Сангаа тавиад шиг. Ээжийг хараад. Ээж хараад. Ээж бол аль төрөж зөвшөөрсөн. За сая юу гэсэн бэ? Юусэн бэ? Дүүгээ хэлэхгүй. За хэлнэ. Юун ба яах вэ? Ихтэй даахандаа зөвшөөрсөн би тэр Хүмүүн хөлсийг бүрдсэн, төр усаа баттгсан, төвсөн сайхан өдөр өдрийн дэмрэл бүрдсэн, төгс сайн өдөр хэмээн уулыг давж усыг гаталж харьцаагаан өргөнд чинь төрийн хэрэг үрийн ишиг айлтгаар хүрэлцэн ирсэн бид нар. Гэр нэг гүйгүүлэгч, туурга нэг туяарагч, бүлээн сүүн үүргэлэл болор царай дахин оюун эрдэнийгээ бэрэн болохоор гуйж явна. Буг намнаа чинь манад байна, болго зүгээ чинь танаад байна, тэрээд олдгүй эрдэнэ манад байна, сураад олдгүй сувд эрдэнэ танаад байна. Энэхүү хоёр эрдэнэ нийлүүлэн эдний шижил галт цогуулахаар өрөөл айлтгаж байна та. Болгоон сойрхож өрөөлөө айлтна уу хаа. За. За хурээ. Хурээ. Там үний салгаж чирээ. Алтан нарыг тоноонгээ Адаг дэлхийг гэрэн гэвээ. Арилж яваарай гэж. Хэн юм хүсье да. Цагаан царайтай хүн чинь гал нүдний цэцгийн нүд хайрлж явах боллоо. За баярлалаа. Ингээд Чи бид хоёроо Уулын өндрийг дээврэгээд Ухаа тулгадыг тургаа гэвэл Эвдэж уулзсан таван хааны Тэ эдээ оруулах юм. За. Чи бид хоёроо За. Эвдэж уулзсан таван Оруулаа. Ээ, арих. Ганц бол дах биш бүгдээрээ л уйллаа гэж. мэдээж дүү апан урд нэрээ дүү дагаж би нэрээ нэг усаар аваад сүйд удаа. Айгүй ёстой. За, зориг биелсэн. Яаж байна? За, их гүрий зогслоо. 50 минут зогсоод байна. 50 минут зогссон. Суур сайтар цаа зогссон. Тэнгэрийн заацыг тоноонгээ. За. Баяртай байна. За. Баяр хүргэе, баяр хүргэе. Бүрийн заяаг дагаадганы Өдий утсан чи бид хоёроо Бүрийн заяаг дагаадганы Өдий утсан чи бид хоёроо Амар чөтгөж чойж ариусгах тэнгэрийн их орон тэртээ дээр чигүүр дэлэх омог бүрдийн их орон тэргүүлэх цэцгэндээ эрүүл мэндсөх эрх чөлөөний хоо Монгол гэрийн хүмүүстэй хаягаар салгисан эцэг их орон морин хоор үлгээтэй байхдаа хөвлөгдөн хүмүүний их орон уул уул Одоо бид тарилцаж одоо бидний шалгуурыг давсан цагт чамайг үерхүүлнэ гэж өөрсдийнхөө тэр шалгуураар оруулаа гаргасан юм байлаа. Ер нь бол. Тэгээд одоо бүрэн маань бол тэр найз нөхдийнхөө шалгуурыг ямар ч байсан даваад тэгээд бид тэр шалгалтаа авсан. Тэгээд давгаагүй байлаа гэдэг үерхэх зөвшөөрлийн нөгөөд ингээ үерхүүлээд одоо хэдийнэ одоо 3 4 жил болж байна гэж. Би дарж бүх болгол авч яваарэ гэж боддог. Чи бидэн хоёрыг тэврэлдэн учирхаад Жавар хургаж биш үргэж байсан. Чи бид хоёрыг тэврэлдэн учирхаад Цас царцаж биш хайлж байсан. Чи бид хоёр хүнээ болж ханасан. Чи бид хоёр хүслээ таньж харилцсан. Цэхүндүр ууластай, цэлгэр уучин таалтай, цэжин сүднийхэн оронд цугтаа дандаа андарна. Чи бидэн хоёрыг тэрэлдэн учирхаад ертөнц давчдаж биш саруулсаж байсан. Охин маань хүний хүн болж очлоо доо, одоо тэгсэн ч гэсэн. Охины маань ажиллуулж байгаарэ. Хүнд нь ажиллуулж байгаарэ. Оо, ёстой тийм баг. Ажиллуулаарай гэдэг. Бас сайхан хүлээж авсан тусдан буурлууд та бүхэн болон худуудаа маш их баярлалаа. Тэгээд нэгдүгээр маш их баяртай. Хоёрдугаар удаа бас бидэнтэй хамт ирсэн удаа минь аав ээж, аав ах эгч нар дүү нартай бас маш их баярлж баярлж байгаа. Тэгээд за тэгээд та бүгдээ зориулаад бас Орчлог хайрлаа гэдэг дуу дуулъя. Ганцхан шүү дээ. Дэмжээрэй. Ууссан дүү чи том юм. Аа, айгүй айгүй. Монголч даган намууд өгөөд дэмжихгүй юм. Эндэн цэнхэр тэнгэрийг хайлаарай. Насан мөндөр заавж. Хайрын мянган шуурга. За, бид ингээд Хэнтийгээс гарч явнаа. За. Би чадсан шүү. Бид чадсан. Бид чадлаа. Бэрээ гуйж авсан байгаа. Манай Тэр бэр гуйж авсан. Манай дүүгийн сайхан төрсөдөр дагуулсан. Бас энэ чондог бүлэг дэвтэй. Тэр байлаа. Би одоо бодсон байгаа. Дотроо бодсон байгаа. За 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 за. За, болдох бэрээ авсан сэтгэл дээр байна. Оо, сэтгэл Сайхан байна. За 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 за. Чи бид хоёрын ариун сэтгэл минь хайрын дэд хайр билээ. Дуурлаа мэн хурмын Гэдэг уулзам сайхыг ороо. Гадна дээрээ гэрээс гадна дээрээ ерөөлтэй хааж болох энэ сайхан.